Ёслийн арга хэмжээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга Сандаг Суран аймгийн засаг даргын хамгийн газрын дарга Ганболт, Жаргалан цумын засаг дарга бөгөөд Ховт хотын захирагч Гандан Поврон, хууль эрх зүйн хилцээний дарга Мөнхбат, аймгийн прокурор, хууль цаазын итгэмжтэй зөвлөх Дорж Суран, шүүхийн шинжилгээний албаны дарга Цагдаагийн хурандаа Цэрэн Дорж болон тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагын дарга удирдлагууд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд, Цэргийн гавийн ёдон Цагдаагийн газарт ажиллаж байсан уу юуийн ахмадууд иргэдийн төлөөлөл оролцлоо. Цагдаагийн газрын дарга цагдаагийн дэд хурандаа Мөнхбат ёслийн ажиллагааг нэж мэдчилгээ дэвшүүлэн цагдаагийн албаны тухай хуулийг аймгийн прокурор, хууль цаазын итгэмжтэй зөвлөх Дорж Суран цагдаагийн газрын даргад гардууллаа. Энэ хууль батлагдсны ач холбогдлын тухайд энэ манай шинэлсэн батлагдсан хууль бол одоо нийт алба хаагч нарын одоо нийгмийн асуудлыг маш тодорхой шийдсэн. Мөн одоо үйл ажиллагаанд баримтлах ажиллах зарчмуудыг одоо бол маш тодорхой шийдэж өгсөн юм даваа онцлог олон зүйлүүд байгаа. Хүндэтгэлийн арга хэмжээний үеэр цагдаагийн газрын даргын зөвлөлийн гишүүд Цэргийн гавийн ордон туганд ёслож хүндэтгэл үзүүлэн нийт бүрэлдэхүүн цагдаагийн тангараг өргөж гарын үсэг зуран баталгаажууллаа. Цагдаагийн албаны тухай хуулийг цагдаагийн газрын хүндэтгэлийн танхимд ёслол төгөлдөр байрлуулж байгаа юм аа.